За Дорн аймгийн Баян Түмэн сумнаа зохион байгуулагдаж буй Дорн талын урд 2014 зүүн бүсийн урд мөрдийн уралдааны хурдан хязгаалan насны мөргөрийн зурхайд хөтлөхөд бэлэн болжээ. За хязгаалангийн уралдаанд газар сугларсан 190 алтан дууртуудаа уралдахаар бүртгүүлсэн байлаа. За ер нь хязгаалангууд харин ер нь 200 шүргээд уралдчихсан. За үнэхээр өтгөн сайхан уралдаан бол одоо их орны нормон дах зүүн хязгаар Дорн Монголын уудам Мигтал Самбэсийн нутагт одоо зохион байгуулагдаж байна. За Түмний их entertainment Түмний студийн уран бүтээл хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран инхүү зүүн бүсийн нэншиг наадмыг эрхэм үзэгч та бүхэндээ бүрэн ихээр төлөөлж байна. За энэ цагийн бүчид одоо хурдан хязгаалan насны мөрөд гарааныхаа төхөөрөмжөндөө бүрэн сайхан үргэлжлэн за орж илөө. Дорн талын урд 2014 зүүн бүсийн урд мөрдийн уралдааны хурдан хязгаалan насны мөрөд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За энэ уралдаан зохион байгуулагдаж байгаа Дорн аймгийн Баян Түмэн сум бол бас л одоо яахан аргагүй Эрдэмтдгээс уяачид Эрдэнэт хурдан урд хөлөг мөрдийн ийм өлгийн сайхан нутаг байгаа. За Баян Түмнээс бол одоо Монгол улсын алдарт уяач 6 төрөн гарсан байдаг. Дорндын 16 алдартын 6 нь бол одоо Баян Түмэн сумаас төрөн гарсан байдаг. За ер нь одоо Дорн аймгаас төрөн гарсан 16 алдартыг одоо энэ дэшмд үзэгч хүндэд дуулгах цагаан уус сумын уяач холхооны дэш байна. Мөн одоо цагаан уус сумын уяач Радны цагаан дэмдэн за Баян уус сумын уяач Загидын гомсрон Хэрлэн сумын уяач Балсангийн сүх сайхан Баян Түмэн сумын уяач Ойдвын шатав Хэрлэн сумын уяач Тавхайн далга Хэрлэн сумын уяач Дорж очоогийн сэдэд за Хөлбөмбөр сумын уяач Намсрын даваа Баян Түмний дугуурын дугур сүрэн Батад сумын уяач Хорлоогийн гонгор за Дондын Баян Түмэн сумын уяач Дондов за Хөлбөмбөрийн сумья Баян Түмний ган төмөр Баян Түмний чойжин жов Матад сумын гэлгийн житраа за Баян Түмний хүрлээ гэсэн ийм одоо 16 алдарт одоо Дорн нутгаас төрөн гарсан байдаг. За бүгдээрээ одоо хязгаалангийнхаа тайлбарт орцоо. За өнгөн дээр өнөө жил улсын их хуурийн наадам дөрүүлсэн Дорн аймгийн цагаан уус сумын аймгийн алдарт уяач Төвдөн дайчдын Батцүргийн урдан хэрүүрээ гараад иржээ. За Төвдөн дайчдын Батцүрэг гэдэг уяач одоо яахан аргагүй Дорн нутгаас одоо Монгол улсын алдарт уяач олон одоо ойрхон яваа ийм сайн уяач. За өнгөн дээр Дорн аймгийн цагаан уус сумын аймгийн алдарт уяач Төвдөн дайчдын Батцүргийн урдан хэрүүрээ гараад ирсэн бол хамаа үзүүн дээр нь Монгол улсын тод манлай уяач Дамдарчаагийн ономгийн хөө Батулдын хурдан янзган зэр гэдэг үрээ гараад ирсэн. За хамгийн цаадлаар нь Говьалт аймгийн дээр сумын угуул Маамугийн сурмын хурдан зэр дүрээ гараад ирсэн бол за дөрөв дээрээ бадууд шар авцтай хүүхэдтэй зэр дүрээ. За энэ зэр дүрээ үзэгчтэй Сүхбаатар аймгийн Асгад сумын уяач Халзангийн мужийн хурдан хөрөнгөрөө байна. За тэр дэлгэцийн үзүүр дээр одоо сухалзаад байгаа морин дэлтэй сайхан шаргуураа одоо 5 даар гараад ирсэн. За тэр шаргуураа бол Дорн аймгийн Хэрлэн сумын харьяат. За Дорн аймгийн засаг дарга Сосрормын Гамбатын хурдан шаргуурээ. За Гамбатаргийн аав нь бол одоо Сосрором гэж аймгийн алдарт уяач болтой сайхан одоо нас өндөр гарсан буурал уяач үе дээ. За энэ хамгийн наадлаар улсын их хуурийн наадмын дайргийн 5 дурдсан Монгол улсын тод манлай уяач Дамдарчаагийн ономгийн хойж хурдлуулдаг Сүхбаатар аймгийн дарган сумын уяач Гончин Эрдэнэлгийн хурдан хэрүүрээ гараад ирсэн ба харагдаж байна. За ари үрээнүүдийг харъя. Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач Очир багшийн хурдан хонгороо гараад ирсэн ба харагдаж байна. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын 90 жилийн баяр наадам төрүүлжсэн хурдан хонгор байна гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ хамгийн наадлаар шар хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хул ураа гараад ирсэн. За энэ бол Дорн аймгийн Халах гол сумын уяач Занмалын хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ байна. Үзэгчтэй өнгөрсөн жил одоо Дорн аймгийн баяр наадам шүтлэн үрээ төрүүлсэн даагандаа одоо хайрагдсан ийм хурдан адуудаа өнөө жил улсын их хуурийн наадамд очиж уралдсан байх учиртай. За их талаараа бол одоо өөрийнх нь нанган адуу эцэг талаараа бол Сүхбаатар аймгийн Онгон сумын Чулуунбаатарын шираг гэж өдөөс одоо 22 жилийн өмнө Сүхбаатар аймгийн 50 жилийн баяр наадамд соёолын газар одоо төрүүлж байсан тэр хурдан шираг газрынхын төлөв юмгсэн. За ингээд арын мөрдүүдийг одоо манай зүрлээ сайхан харуулад үзүүрийн мөрдөн дээр эргээд ирэхэд за Батцүргийн хэрүүрээ өнгөлсөн хэвээрээ. За ам үзүүн дээр бол одоо Говьалт аймгийн дээр сумын уяач Маамугийн Сосрормын хурдан хөрөнгөрөө одоо ам үзүүн дээр хэвээрээ юм аа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Самбуугийн Батцэрэнгийн оногон адуу за нутгийнхан бол одоо Онгонбор гэдгээр нь хандахгүй сайн мэдэндээ Самбуугийн Батцэрэн уяачиг. За 3 дээр бол одоо Ононгийн Батулдын хурдан янзган зэр гэдэг үрээ яваад байгаа. Өнгөрсөн жил Төв аймгийн 90 жилийн Төвийн Мөсийн нэншиг наадамд хайрагдсан. Өнөө жил одоо улсын их хуурийн наадамд хайрагчаад Ахгуруу гаргаж уралдаж байгаа. За өнгөний хэрүүр бол өнөө жил Төрийн их хуурийн наадамд төрүүлсэн хурдан үрээ. За ам үзүүн дээр яваад хөрөнгө үрээний хувьд одоо шүтлэн үрээ Жавхлан ширгагийн уралдаанд хайрагдсан. Өнөө жил одоо Жавхлан ширгийнхаа 5 жилийн аймгийн авраг хүлэгчлэг оруулах уралдаанд 10 дурдалсан. За даагандаа Сүхбаатарын 70 жил зүүн бүсийн нэншиг наадамд 20 гаргаж урдлаа. Шүтлүүрээ улсын наадамд 14-5-ын багцаагаар урдалсан. За тэгээ том жижиг олон уралдаанд төрүүлж харагдсан ийм хурдан адуу Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач Эрдэнэтлэн Эрдэнэлэг уяач алгыг тааруулдаг. За арын үрээнүүдийн хөлж ирэн тун ширүүг юм да. За нөгөө Нарангийн бор гэдэг үрээ чинь орж ирлээ. Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт уяач Чулуун сүрэнгийн Тайвны бор гэдэг үрээ орж ирж харагдаж байна. За очир өгши хоёр хонгор амардуулсан хоёулаа ер нь 10 хэдийн буурин дээр яваад байгаа юм шүү. Өнгөрсөн жил хоёулаа Мөнгөний 90 жилийн хайрагдаж байсан. Сайхан хээр буурал бүрээ ороод ирсэн баг харагдаж байна. Хинтээ аймгийн өмнөд гэр сумын уяач
Ламгомбын зог доторхын хурдан хээрүүрээ байна. Сая одоо дэлгэснээр харагдаад өнгөрдөг хээр буурлуурэ. За нарангийн бор гэдэг үрээ, нарангийн болдгоо бор гэдэг үрээ чинь бас газрын хол мөн ч явс хийж уралдаг үрээ та өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн баяр нааданд ам үзүүлсэн, Жавхлан жиргээ уралдаанд мөн ам үзүүлсэн. За Хэнтэй аймаг зохион байгуулагдсан зүүн бүсийн уралдаанд 10 гаргаж уралдсан. Өнөө жил Сүхбаатар аймагтан дөрүүлж давхрууяа гаргаж уралдаж байгаа. За гончин эрдэнэлгийн хээрүүрээ улсын нааданд харигчаа давхрууяа гаргаж уралдсан. Нэг 10 дүрэний ар дээр л одоо өршлээд байгаа харагдаж байна. За хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээний цаатларын шаравцтай хүүхэдтэй сайхан хулуурай гараад ирсэн баг харагдаж байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж цогоогийн жинзүргийн хурдан хулуурай байна. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын баяр нааданд дөрүүлсэн одоо хамгийн ард тал дээр гараад ирсэн цогоогийн Чинзөргийн хурдан хулуурай авах шиг байна. За хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ чинь хурдаа. За хамгийн наадлаар нь цагаан гуталтай хүүхэдтэй хөрөнгөрөө бол Говьалтай аймгийн даруй сумын яаж Маамогийн сусрын хурдан хөрөнгөрөө өнгөн дээр нь Ононгийн Батултын Янзган зэр гэдэг үрээ гараад ирсэн. За 3 руу Гамбаттаргийн шаргуурай шургачаа үзэгчтэй Орон аймгийн засаг дараа Сосромын Гамбаттын хурдан шаргуурай 3 руу шургасан баг харагдаж байна. За ам үзүүн дээр бол Сүхбаатар аймгийн Асгат сумын Халдангийн Божгийн хурдан хөрөнгөрөө яваад байгаа. За өнгөн дээр нь Төвдөн дайчдын Батцоргийн хурдан хээрүүрээ яваад байгаа. Өнөө жил одоо Монгол төрийн их баяр наадам ардын хувьсгал 93 жилийн үндэсний их баяр наадам дөрөв магнад хурдалсан. За Төвдөн дайчдын Батцорг гэдэг үеж одоо 2007 оны боржигны даншигт одоо хурдан бор хязгаалангаан дөрүүлгсэн тэр цагаас хойш одоо улс улсын наадмаас олон сайхан айраг төр үрдсэн. За яахан аргагүй одоо Дорнод нутгаас энэ цагт одоо улсын золонд одоо хамгийн орхон яваа яаж бол одоо Цэндбаатар Батцорг 2. За хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ хамгийн ард тал дээр нь өнгөрсөн жил одоо Дорн аймгийн баяр нааданд төрүүлсэн даагандаа харигдсан. За цогоогийн жинзүргийн хулуурайны наадлаар Наран сумын аймгийн алдарт үеаш инх тайвны баруураа урьдчиллаа. За энэ дэлгэцний харагдж байгаа хээрүүрээ бол одоо гончин Эрдэнэтийн хурдан хээрүүрээ өнөө жил улсын их баяр нааданд харигдсан гончин эрдэнэлгийн хурдан хээрүүрээ онон малдаа үеж урдуулдаг гэдэг. За ари үрээнүүдийн хөжрөн тун ширүүхэн юмдаа үзэгчтэй. За ахиад ари үрээнүүдийн бүгдээрээ харьцгаая. Улаан хувцастай хүүхэдтэй сайхан хонгороо орж ирж харагдаж байна. Энэ үзэгчтэй өнгөрсөн жил төвийн бүсийн даншиг нааданд харигдсан Дорн аймгийн Ирээн цав сумын үеч Бадруугны хонгороо гарцаа авахгүй юм байна. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн аврах хулыг шалгаруулах Жавхлан жиргээ уралдаанд төрүүлсэн байгаа юм. За нөгөө Ламгомбын цаг өдрхийн хурдан цоогроо чинь нэг 10-ын бүрэн дээр зуршлаад байгаа гэж байна. За энэ нөгөө өнөө жил Сүхбаатар аймгийн халдсан суманд төрүүлсэн цогоогийн жинзүргийн хурдан хулуурай. За Сүхбаатар аймгийн Наран сумын аймгийн алдарт үеч Чулуун сүрэнгийн инх тайвны бор гэдэг үрээ чинь араас нэг 100 дөөлөөр угаадал тархины 5 хүрээний ар дээр залгалаад үзэгчтэй. За хурдандаа хурдан мөр одоо жижигдгүй юм лээ. Энэ бор үрээ одоо их жижигхэн за тэгтээ байгаа үеиндээ тэнцүүгээ эцтэй мөн ч хурдан адуу гарандаа. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн баяр нааданд төрүүлчихсэн өнгөрсөн жил ам үзүүлсэн. За дөрөв дээр Сүхбаатар аймгийн Асгат сумын үеч Халдзангийн Божгийн хурдан хөрөнгөрөө өнгөн дөрөв дээр хэвээрээ яваад байгаа. За 3 дээр бол Дорн аймгийн засаг дараа Сосромын Гамбаттын хурдан шаргуураа яваад байгаа бол за ам хөзөрөө хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ ам хөзөрөө орж иржээ үзэгчтэй. Дорндын Батцоргийн хээрүүрээний зөв талаар нь дуулаад уршилж харагдаж байна. За энэ бол одоо эцэг талаараа Сүхбаатар аймгийн Онгон сумын унган адуу Чулуунбаатарын ширхэг гэж аймгийн 50 жилийн үед соёолн дөрүүлж байсан хурдан ширхэг газрын төлийн гэсэн. За Нарангийн болдгоо бор гэдэг үрээ чинь болохгүй болж өгөхгүй дээр нь газрын хоол дээр нь газар байвал уршилж байх бах. За одоо бас л өнөөдрийн нааданд нэлээд лавхан орчхийг жирнэ байх газаргүй л дээ. За 5 дээр сайхан гараад ирсэн хүүхэд одоо хараас гарч ирсэн очийг нь хадгалаа сайхан амраагаад арчих хэрэгтэй байгаа юм да. За 6 дээр Говьалтай аймгийн даруй сумын үеч Маамогийн сусрын хурдан хөрөнгөрөө 6 дээр яваад байгаа юм байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын Самбуугийн Батцоргийн унган адуу өнгөрсөн жил аймгийнхаа аврах хулгийн уралдаанд айрагдсан. Өнөө жил 10 дурдалсан. За улсын их баяр наадам шүтлэндээ 10 гаргаа урдалсан гэдэг утгаар энэ үрээ бас л одоо хурдан үрээ дээ. За хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ 4 дээр Сосромын Гамбаттын шаргуурай 3 дээр. За ам үзүүн дээр Сүхбаатар аймгийн Асгат сумын Божгийн хөрөнгөрөө за өнгөн дээр Батцоргийн хээрүүрээ гарсан цагаасаа өнгөлсөн хэвээрээ. Өнөө жил төрийн их баяр наадамд бас л одоо гарсан цагаасаа хөтөл сайхан уралдаад холхон сайхан дөрүүлсэн байгаа юм. За Батцорг гэдэг үеж өнөө жил одоо төрөлх нутгийнхаа даван дээр бас л нэг улсын цолныхон болцлыг ахаал ерөн давуулан биелүүлэх сайхан боломж одоо нээгдэж байна да. Үзэгчтэй хурдан хээрүүрээ одоо өнгөн дээр сайхан гараад ирсэн. За хилийн хүүгийн загалт тул гэдэг үрээ чинь өнөөдрийн нааданд бас л нэг айргаас хасагдахгүй байж мэдхээр л үрээ байна да. За өнгөний 2 үрээ харин нэлээд хаалгалаа ивчээ. Дорн аймгийн цагаан сумын аймгийн алдарт үе Төвдөн дайчдын Батцоргийн хурдан хээрүүрээ төрүүлэн ирж төмөн олдон байсгаар энэ хурдан явна. За үзүүрийн 3 үрээ одоо харин ойрхон юм да. За өнгөн дээр Батцоргийн хээрүүрээ хэвээрээ. За энэ хээрүүрээ бол одоо өнөө жил төрийн их баяр нааданд дөрүүлчихсэн үрээ. Энэ хөө давхруугаар Дорн далийн хурд 2014 зүүн бүсийн даншиг наадмын хурдан хязгаалангийн уралдаанд ахин одоо дөрүүлж хурднаа баталлаа. За ам үзүүн Дорндын халах тулын Зандан балын хилийн хүүгийн загалт тулуураа урдалсан бол Сүхбаатар аймгийн Асгат сумын үеч
Халзангийн Боджуй хурдан хөрөнгөрөө хайргийн 3 дурдаллаа. За Дорн аймгийн Баян Дүмэн замын яриад Ононгийн Батүлгийн Янзган зайр гэдэг үрээ. Улсын хоёр наадан дайрагчаа давхар уягаар ахаад харагдлаа. За халахгүй сумын Дорн аймгийн халахгүй сумын Заннан бол гэдэг хөө. Миний хөө хэдийн хүүгийн нэр дээр морцоо байна. Нодон Дорн аймагт төрүүлсэн одоо. Унгаа доо. Ах эцэг нь бол Сүхбаатарын ангон сумын Батчир гэдэг хүний шаргал адрын төв. Бүүн бол миний унгангуу. За энхөө Дорн аймгийн Баян Дүмэн сумнаа зохион байгуулагдаж буй Дорн талын урд 2014 уралдааны хурдан хязгаарлан насны моридын уралдаанд газар сугларсан 102 гаруй алтан дуур дотоод хоосон өргөснөөс Дорн аймгийн цагаан хуваа сумын аймгийн алдарт байж Төвдөн дайждын Батцэргийн сартай хэрүүрээ төрийг хоёр наадан дөрүүлчээ давхар уягаар төрлөг нутагтаа зохион байгуулагдаж буй зүүн бүсийн дэншиг наадмын хязгаарлангийн уралдаанд ахин одоо хурднаан батж дөрөв магнад урдаллаа. За улмаар одоо Төвдөн дайждын Батцэрэг гэдэг үеэж одоо төрлөг нутгийнхаа давжин дээр Монгол улсын алдарт үе цолны болцыг одоо ингээд биелүүлжтэй гэж хэлэхэд болно доо. Ер нь бол одоо алдартаа тогтохгүй юм эрэмтэй үеэж. За Дорн аймгийн халах гол сумын Занданбалын хилийн үгийн загалт тул гэдэг үрээ хамаа үзүүн дурдсан бол Сүхбаатар аймгийн Асгат сумын Халзангийн Боджуй хөрөн үрээ хайргийн 3 дурдаллаа. За Дорн аймгийн Баян Дүмэн сумын яриад Ононгийн Батүлгийн Янзган зайр дүрээ хайргийн 4 дурдсан бол Дорн аймгийн Хэрлэн сумын яриад аймгийн засаг дараа Сосрогмын Гамбатын урдын шаргуурын хайргийн 5 тус урдаллаа. За ингээд хурдан хэрүүрээгэн дөрүүлсэн Төвдөн дайждын Батцэрэг үеачийн одоо хурдан хэрүүрэнийх нь байшинлыг гардуулан өгж байгааг үзэгчтэй авах харж байна. За ам хүйзүүнд бол одоо хөлийн хүүгийн загалт бол даагандаа Дорнодод дайрагдаад шүтлэн үрээ өнгөрсөн жил Дорн аймагтаа мөн одоо төрүүлсэн ийм хурдан адуу. Төмний их entertainment үзүүлж байна.